бид нэг газар унтж байгаа шүү дээ. Тэгээд ингээд саруул төгс ингээд хамгийн зах дуунтаад ингээд эмчээ ингээд 3 охин ингээд унтж байгаа байхгүй. За. Тэгээд би ингээд яг хажууд талд нь унтчихсан. Маргааш нь тэмцэнтэй бид нар маргааш нь үзүүлэн өдөр нэг өдөржингөө бэлтгэл хийчээд тэгээ амарч байгаа. Тэгээд тэр шөнө ингээд энэ чинь хэвтэн байсан чинь ингээд намайг нөгөө тал руугаа ингээд флип хийж нөгөө тал руугаа гаргаад яг тийм юм болсон. Одоо бүжгийн ингээд хамтлагтай те ингээд буудалд 15 настай охинтой адилхан үрээнд хажууд нь унтж байгаа юм уу? Тийм үү? Yes. Тэрнээс гадна одоо ингээд би ингээд цагт гарч байгаа шүү дээ. Тэгээ ингээд төөгөө ингээд голд орчиж байгаа. Төөгийн цаана дахиад 2 охин байгаа гэсэн үг шүү дээ. Тэгээ би ер нь бол тэр охтуудыг бас оролцсон гэж боддог. Сүүлийн 24 цагийн хугацаанд явсан бүх яриа, бүх мэдэгдэл, бүх лайв, бүх зүйл тэр чигтээ 100% гүтгэлэг. Аминатай би 2016 оны 3 сарын 31-ний өдөр болсон Freedom Cup гэдэг тэмцээн. За тэгээд энэ ивент дээр бол анх удаага уулзч байгаа. Ерөөсөө маш том биетэй, ерөөсөө л их сургуулийн 1-2 дугаар курсын дээшээгээ иймэрхүү залуучууд. Дандаа том биетэй залуучууд. Тэгэхээр энэ хүмүүс бол миний мэдх юм бол эдгээр 1-2 дугаар курс тухайн үед байсан гэж бодохоор одоо бол баг 30-40 залуучууд байх хэрэгтэй. Тэгэхээр би энэ хүүхдийг бол хизээж 14-5 хүүхд гэж бол бодогчгүй. За тэгээд тэр тэмцээн эхэлж байгаа хэдэн зуун бүжигчнийг дор цугларсан Эрдэнэ хотын нэг буудалд бид нар ороод бөөнбөөнөөр өрөөнөөр хуваарлагдаад орсон. За тэгээд тэр чин битүү өрөөнүүдэд тараад хуваарлагдсан. Бүжигчд нь хоорондоо гүгээл нэгнийхээ өрөөрөө ороод инээж ханаагаал тэгж явж байгаа тийм орчинд бол тэнд ямар ч тийм гэмт хэрэг үлдэгдэхэр тийм уур амьсгал ерөөсөө байхгүй байхгүй. Ямар ч тийм нөхцөл байхгүй. Миний бүр онцгойлж хэлэх зүйл энэ орой ямар ч бит хоёрын хооронд дотн харилцаа болоогүй. Амина гэд хамт бүжиглдэгээс охин Төгөх Аминад хүчирхийлүүлсэн гэдгээ ингээ ярьж байгаа рил постлсон. Инээс эхэлсэн байгаамаа. Тэр үед ч бид нарыг ингээ рекламад оруулаад баах юмд оруулаад ягтүншигт оруулаад ердөөсөө цалин авахгүй хуух зургатаар гарч байгаа нь гоё нөө гэний тийм ихтгэл үнэмшилтэй болгоцсон. Угаасаа ч бид нарт тэгж хэлдэгсэн заяа бачгах. Гоё юм уу та нар ингээл камер дээр гараад од болол би ингээл камерны ард. Гэл тэрэнд нь ингээл баг ингээл бид нар өрөвддөг. За тэмдээл бид нар л ингээл камерын дээр гараад тах юм бачгах маань л ингээ гарахгүй юм. Одоо ингээ эргээ харангууд би бол өөрийгөө бүр үнэхээр золиос болсон гэж боддог заяа. Тархиа угаалгасан, газлайт хийлгүүлсэн, ашиглуулсан, мөнгөний төлөө ашиглуулсан гэж би бүр үнэхээр боддог за өөрийгөө. 16 оны 7 сарын 10-нд яг түншгийн финал болсон юм аа. Тэгэхэд надад ингээд 7 сарын 10-ны орой ингэж хэлж байгаа байхгүй юу? Бид нар өнөөдөр ингээ амар уунаа. Тийм болохоор чи надад маргааш ирж бантаа хийж өгөөрэй гэж байгаа байхгүй юу? Тэгэд би тухайдээ зүгээр заа гэж хэлчихэд тэгээ орхицсон. Тэгээ тэрийг ердөөсөө ингэж жинхэнэ мэх ингэж бодоагүй. Тэгээ тэр үед манайх сансарт идэв гэсэн. Тэгэд ингээл харайл байжсэн чинь бачкахаас надад тийм чат ирсэн. Чи бантаа хийж өгнө гэсэн яасан бэ гэд. Тэгээ би тэр үед айгаад яана одоо ингээ намайг загнана да. Одоо би ингээл баг заалнаас хөөгдөнд ухааны юм гэж бодож байгаа байхгүй юу. Тэгээ би ингээ очиод комон угаасаа ямар ч бантан хизээч байгаагүй за. Тэгэд ингээл надад ингээл шууд ингээл мэдээж ингээ хурч мөрөхгүй шүү дээ. Ингээл баахан юм яриад тэгэл надад ингээл гомдлол бүгд л намайг одоо ингээл ажил олж өгдөг ч юм уу те тэгж хараад иддэг мэддэг гэл тэнгуут нь ингээл би чи ингээл тэнийг жоохоо охин дээрээс нь ингээд нөгөө крашлдаг ахна гэж юм яриад ангууд ингээл догтлол те ингээ байжсэн чинь нөгөө хүн чинь ингээ хурж эхэлж байгаа байхгүй юу. Тэгээ би шууд ингээ холцсон чи өөдөөс юу гэсэн гэж уучлаарай. Чамд өстэй ингэж хүн хурж үдчихэж байгаагүй юу? Чамд хизээч хүн ингэж хурж байгаагүй юм уу? За өстэй уучлаарай. Би одоо дахиад чамд төрдөөс ингэж хүрэхгүй. Намайг өстэй уучлаарай. Би зүгээр л амар ярилцах хүн хэрэгтэй байна гэдгсэн заяа. Тэрэнд нь ингээл бас итгэж байгаа байхгүй юу? Тэгэл угаасаа ингээд болчихж байгаа. Тэгэд ингээл хүмүүс тэр үедээ хэлэхгүй яасан, үгүй гэхгүй яасан, хүнд ховлохгүй яасан, чи өөрөө л утсан байж тэгж хэлэхэр миний бүр ингээд идэг за яагаад тэр хүнийг ингээд харахгүй байгаа. Яагаад тэр хүнийг ингээд буруутгахгүй байгаа ингээд. За Амина маш өгүүлүүлсэн байсан. Аминагийн бичлэгийг үзсэн, Төгөөгийн бичлэгийг үзсэн, Рубигийн бичлэгийг бас үзсэн. Энэ гурван бичлэг дундаас юу үнэн хотлыг би одоо хэлэхээс сууж байна. Төгөө нэгч үнийг ярьсангүй. Руби бол Аминагийн бичлэг үнэн гэдэгт бол би нотлогоо олгоод энэ бичлэгийг эхлүүлж байна. За мөн энэ тайлбар явахаас өмнө хэрвээ чи бүжигт хайртай, бүжгээр явахыг хүсдэг, маш их юм хүсэл зоригтой бол хизээж амар продакшн дээр очоорой гэж би бол хэлэхгүй. Яа тэгвэл тэр хүмүүс чинь маш цаан хүмүүс байдаг юм. Аминагийн Эрдэнэтэд болсон намайг оролцсон гэж хэлсэн бичлэгэн дээр Төгөө тийм юм ерөөсөө огт байхгүй. Аминаг бицээр агаад битэрийн дунд нэг тийм болохын үед болсон гэж үнэхээр жишимчгүй худлаа ярьсныг би чихээрээсээ сонслоо л доо. Бид нар ч хүртэл Эрдэнэтийн тэр Freedom тэмцээнд орж исэн. Гэхдээ бид бүгд өөрөөр донж исэн. Үнэхээр ингээд 7 охин зэрэгцээ унтцсан байж хаад хамгийн толд нь унтчихсан Аминаг Төгөө гэдэг хүн оролцсон. Тийм болохын үед бол болсон. За би ер нь бараг бүжигтээ Мерсээр л очдог байсан.
бараг очих нэлээд багассан. Яа тэгвэл тэр дээр нь байгаа тэр удирдаад байгаа хүмүүсүүдийн заваан үйлчлүүдийг үнэхээр харж чадахгүй байсан учраас би бүжигтэй ингээ баг очдог болоо. Тэгээ бүр сүлдээ бүжгээ хайсан. За мөн бүжгээ хайсан хамгийн том шалтгаан маань Амрын Бачка гэдэг хүн намайг оролдож байсан. Одоо энийг үгүйсгэж бол арайч тэгэж бодлоо хэлж чадахгүй байх гэж би бол бодож байна. Тухайн үед би тэд бөөндөө шинэ жил тэмдэглээд бүгд согтуу намайг өрөөнд унтж байхад шүн намайг оролдож байсан. Энэ бүгд үнэн шүү дээ. Төвөө гэдэг хүн ч гэсэн доод хүүхдүүдэд оролцдог байсан үнэн шүү дээ. Би тэд үнэхээр бүжиглээд энэ тэнд халтуур хийгээд хаасайгүй ингэж юм заагаад энэ байгууллага дээр очиж бүжиг заагаад байдаг байсан хэрнээ олигтой цалин гэж юм ерөөсөө авдаггүй байсан болохоор тэнцэнээс бутарсан байхгүй юу да. Энд чинь үнэн шүү дээ. Хүний хөдөлмөрийг мүлчижсэн шүү дээ. Тэгээд тухайн үед хүүхдүүдийн сэтгүүг юугаар ингээл балгаал байдаг байсан бэ гэхлээр та нар би байгаа тулдаа тэмцээнд орж байгаа шүү. Би байгаа тулдаа энэ клипэнд орлоо шүү. Би байгаа тулдаа киноны нэг юм 3 4 секундэд орлоо шүү ч юм уу тий. Одоо бодоход 3 4 секунд л байгаа байхгүй юу үнэндээ. Тэгээ рекламанд орлоо. Ингээ зурагтаар гарч ийн. Яг түн шиг зурагтаар гарч ийн. Одоо үдий 20 хэд насчаад ингээд яг би ингээ бодох нэ жоохон хүүхдийн сэтгүүгээр маш их тоглож, маш их тэр үнэхээр бүжиглэх гэсэн одоо юм олон улсын тайзан дээр гарах гэсэн юм хүслээр нь хүүхдийн хүслээр мөнгө олж шулж байсан нь үнэн. Шулж олохдоо дээрээс нь тэр октоодуудыг оролддог байсан нь үнэн. Чи дуртайсан болоод ингээ байлгүй дээ гэсэн юм ухаатуудаагаа хүмүүст хэлэхэд бол нэрээ тарих байна уу танд.